За тэгэхээр Европын холбоотой хийж байгаа одоо дипломат болон одоо эдийн засгийн харилцаг бид нар бол өргөн утгаар буюу одоо Монгол улсын геополитик гадаад бодлогын одоо нөхцөл байдлаас харах хэрэгтэй. А 2 гүрний дундх далаад гарцгүй жижиг улсын үед бол Европын холбоо одоо Монгол улсын одоо 3 дахь хөршийг за нэг за тэр дотроод Монгол улсын ардчлал за эдийн засаг улс төрийн одоо олон улсын тавцан цогцолтод дэмждэг энэ томоохон одоо институт бүс нутаг байгаа. За мөн Европын холбооч гэсэн одоо урд өмнөх одоо хилцээрүүд за Европын холбооны одоо олон улсын одоо хорлуудтай бол Монгол улсыг одоо Аз дахь үн цэнтэй түншиг гэдгээр бас нэрлэж ирсэн. Тэгэхээр Европын холбоо Монгол улсын хоорондын одоо төвшлэл хамтын ажиллагааны хилцээр бол Монголын эдийн засагт ялангуяа маш их одоо өндөр үр дүнд үзүүлнэ. За уулуурхад давмгаалсан за дэлхийн зах зээл дээрх одоо түүхий үедээ үнийн өсөлтөд шууд хамаардаг Монголын эдийн засгийг бол төрөлжүүлэх. За тэр дотор одоо Монгол улсын сүлжмэл бүтээгдэхүүн за уулуурхаан бос одоо бүтээгдэхүүнийг Европын зах зээл дээр нэвтрүүлэх тал дээр бол энэ өнгөрсөн хугацааны за 93-аас хойш одоо энэ хилцээрүүд бол нэлээд бас үр дүн авчирсан байгаа. За тухайлбал одоо энэ Монголын одоо бүх бараа бүтээгдэхүүн Европын зах зээл дээр бол тарифын хөнгөлөлтөй гарч байгаа. А тэгээ энэ тарифын хөнгөлөлтөй одоо гарах хилцээр мань эхлээд энэ 2 жилийн хугацаанд бол нийтдээ Европын зах зээл дээр гарч байгаа Монгол улсын бүтээгдэхүүний экспорт бол 15 сая евро болж өссөн байгаа. А цаашид бол энийг өсөх боломж бол монголчууд одоо бидэнд тал байна. За үүний тулд бид нар энэ өнөөдрийн одоо тарифын болон одоо татварын энэ хөнгөлөлтийн хилцээрийг сорьхон батлах. За мөн одоо Монголын үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнд Европын стандарт буюу одоо олон улсад нийцэх юм стандартыг бас тогтоох одоо шаардлагатай байгаад байна. За тухайлбал одоо Европын холбооны одоо тарам төслийн одоо хилцүүлэх гэж саяхан одоо болж өнгөрсөн. За энэ төсөл дээр одоо манай Монголын судлаачдын одоо хийсэн судалгаас үзэхэд Монгол дахь бараа бүтээгдэхүүн тэр дундаа одоо барилгын бүтээгдэхүүнд бол хүний бие даяльтай барилгын одоо будаг тоног төхөөрөмж за мөн одоо будгийн орц материал бол асар хэмжээний одоо хортой бодисуд байна. Тийм учраас одоо хүнсний бус бүтээгдэхүүний стандартыг одоо олон улсад нийцүүлэх. За мөн одоо гоо сайхны бараа бүтээгдэхүүн за Монголоос одоо олоос гарахад арширын бүтээгдэхүүнд бол мөн адилхан олон улсын стандарт нийцүүлэх шаардлагатай байгаа. Тэгэхээр бид нар энэ одоо дотоодын эргэцүүлэн болон одоо стандартын зарим нэг оцрогдсон давуу талаа туулсны дараа бид нар бол дэлхийн зах зээл дээр тэр дотор одоо Европын холбооны зах зээл дээр бол маш одоо өргөн хүрээтэйгээр худалдаа их боломжтой болно. Ингэжээж бид нар одоо эдийн засгаа солонгоруулах уулуураас хараат байдлаа дайрлах ийм давуу тал гарч байгаа.